Тийм ээ. Энэ хэтэрхий урт шөнө. Тийчилж орондоо чимээгүй байсан шөнө. Цасанд шингэсэн утаас аралтаж харагддаг шиг. Дассан сэтгэл тэр залуу намайг мартсан тэр шөнө. Хаврын тэр орой хайрт минь ирж аваа гэж хүлээсэн шөнө. Хаалга тогших чимээ үл сонсогдоно. Хэсэг хугацаа хүлээж тэсэлгүй залгахад хэнцэр хоолойтой бүсгүй утас авав. Тааламжхан дугаар төр хүлээгээрэй гэд тастаагүй утсан надад сонсогдов. Хайртай минь халамцаа уруулна. Хажуудах бүсгийн уруултанд шүрэхэд хашгирч чадахгүй сэтгэлээ бариж хоолой зангируулан уйлсан тэр шөнө. Хуурцсан мэдрэмж авсан ч хизээ эрхийн хүлээсэн хаврын хамгийн урт шөнө.